Ер нь ямар нэгэн юм хийхэд тийм ээ бидний үнлэмжэд шууд нөлөөлж байдаг л да. Хоёр янзаар нөлөөлнө. Нэг бол бидэнд сайнаар нөлөөлж бидний үнлэмжийг дээшлүүлнэ. А нэг бол бидэнд муугаар нөлөөлж бидний үнлэмжийг доогшлуулна. Тэгэхээр бид хийнэ гэсэн юм аа тий хийх гэсэн юм аа маш өөдрөгөөр хийж чадна гэд тийм ээ. А тэгээд ямар нэгэн өөрчлөлт гаргана, ямар нэгэн үр дүн үзнэ гэд хийх юм бол бидний үнэлэмж үргэлж сайжирсаар байдаг, өөртөө итгэл нэмэгдэнэ, өөрийн үнэлэмж дээшлэх болно. А хэрвээ хийнэ гэж бодсон мөртлөө ямар нэгэн байдлаар хийхгүй тий түүнийг хойшлуулснаар, эсвэл хийхгүй байгаа шалтгаа тоочсноор тийм ээ, эсвэл би чадахгүй байна, хэцүү байна, дараа болъё, яагаад болохгүй байна, бүтэхгүй байна гэд те түүнийг хойшлуулах тусам бидний үнлэм доошлсоор байх болно. Ямар нэгэн шалтак тавихтаа те бидний шалтак үргэлж маш үнэмшилтэй, хүчтэй байдаг л да. Хийхгүй байгаа шалтак маш үнэмшилтэй, маш хүчтэй байдаг. Бүр хийхгүй байхын аргагүй те тийм хүчтэй шалтгууд бид их тоочдаг л да. Ангиж шалтак тоочих болгонд яадаг вэ гэвэл бид над өөрсдийнхөө үнлэмжийг доошлуулж байдаг. Тийм болохоор өнөөдөр те яг ямар юм хийнгээд хийж байна вэ? А ямар юм хийнгээд хийхгүй байна вэ гэдэг хоёр чагсалтыг гаргаараа тийм ээ. Хийн гэсэн ажлуудаа альнийг нь хийж байна вэ? Альнийг нь хийхгүй байна вэ гэдэг хоёр чагсалтаа гаргаад, а хийхгүй байгаа тэр ажлуудаа тийм ээ өнөөдөр дахиж нэг шүүж хараад хийн эсвэл хийхгүй гэдэг шийдвэрээ гаргах хэрэгтэй. Хэрвээ хийн гэж бодож байгаа бол түүнийг ямар нэгэн байдлаар өөрийгөө шахаж байгаа хийснээр бидний үнэлэмж нэмэгдэх болно. А хэрвээ хийхгүй гэж гэдэг шийдвэр гаргасан тохиолдолд өөрийнхөө тарихнаас хийхгүй гэдгээр бүр аваад гаргаад хайчих хэрэгтэй. Тэрнээс биш хийн гэд хийхгүй байгаа тохиолдолд бидний үнэлэмж маш доогор болж байдаг юм шүү. Тийм болохоор өнөөдөр өөртөө үнэнчээр хандаад та юу хийнэ гэд хийж байна вэ? Юу хийнэ гэд хийхгүй байна вэ гэдэг хоёр чагсалтаа гаргаад өөрийнхөө хийнэ эсвэл хийхгүй гэдэг шийдвэрээ гаргараа гэдгийг би энэ бичлэг дээрээ сануулах хүсэлтэй байна. Хүс, хий, хүр зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ.